2016 онд урсгал зардал чинь 6.7 их наяд байсан бол 5 жилийн дараа буюу 21 онд эн чинь 11 их наяд буюу 60% өсч шít. Одоо ийм айл ер нь өөдлөх урсгал зардал нь 5 жил 60% өсдөг айл чинь зүгээр л нэг тийм замбрааг уу нэг тийм үрлэгэн айл байдаг шít нэг. Аав ээж хоёр нь яваад нэг хэдэн дөр болоод ирдэг. Тэгэл баруун салгааг бол зүгээр л нэг хэрэгтэй хэрэггүй юм зарцуулж яадаг. Тэр айл гэдгийг чинь нотолж байгаа юм чинь 2016 оны урсгал зардал 5 жил 60% өссөн явдал байна. За би нэг хэдэн мөнгө хэлье гэж бодсон. Өнгөрсөн жил цар тахал гэж баах юм бол та нар 5.1 их наяд. Ой сангийн амдах юм. Намаа тоо буруу хэлвэл засаж хэлээрэ дараа. 5.1 их наяд төгрөг одоо ингээд зарцууллаа гэсэн. Эн чинь Монгол улсын 2016 оны бүтэн жилдээ ордог байсан орлогыг л өнгөрсөн жил бүгдийг ковид гэдэг нэрээр зарцуулсан. Дээр нь 700 орчим сая долларын зээл авсан. 500 сая орчим доллараар нь бол төсвийнхээ хагарха цорхог битүүлэх гэж оролдсон. Тэгсэн ч цаана цорх үлдэж байгаа шүү дээ. За ийм юмнууд дээр анхаарал өгөөч. За сангийн ам бол эдийн засгийн өсөлтийг бол үндсэндээ анх тооцож ирсэн тэр хэвээр нь оруулж ирсэн. 2021 онд бол эдийн засгийг 7.2% өснө. А харин 22 онд өсөлтөө бол 0.2 пунктээр нэмээд 4.6%-аар а 2023 онд 6.3%-аар өснө гэдэг ийм тооцоолыг бол хийж оруулж ирсэн байгаа. Тэгээд үндсэндээ урд өмч хэрэгжсэн тэр хэмжээнд байгаа. Өөрөөр хэлбэл эдийн засгийн өсөлтийг нэг 6 орчим хувьтай цаашдаа тогтмол байлгахад бол эдийн засаг савлахгүйгээр заа бас нэг жил нэг өндөр хувьтай өсөөд дараа жил нь бага хувьтай өсөд гэдэг ийм хэлбэлзэлгүй явах гэсэн энэ прогнозоо бол барьж хээр нь оруулж ирсэн байна гэж харж байгаа. За төсөв хөрөний мэдээлэл дээр бол хувь хэмжээнүүд дээр бол үндсэндээ сангийн ам бол хээр нь оруулаад хувь хэмжээнүүд дээр бол өөрчлөгдөхөөр оруулж ирсэн байгаа. За төсвийн алдагдлын хувьд бол дотоодын нийтийн түнд эзлэх хуваа бол тогтмол цаашдаа бол буугна гэдэг ийм төсөөллөөр хийсэн байна лээ. Хас 3.6, хас 2.8, хас 2% гээд үндсэндээ барьж байгаа хандлага нь бол одоо зөв байна гэж оруулж ирсэн байгаа гэдгийг хэлье. За дараагийн асуудал бол ингээд төсвийн хүрээний мэдэгдэл төсөөлөл хоёр ингээд хууль дээр гишүүд жоохон одоо нэг сайн одоо санал бодлоо хэлээгүй байна гэдэг ийм зүйл байгаа. Зөвөр энэ дээр би төсвийн байнгын орооны дарга хувьд бол хэлмээр байгаа. Энэ төсвийн төсөөллийг одоо ирэх 2-3 жилийн төсвийн хүрээний мэдэгдэл тэгээд 23-24-гээ төсөөллийг нэг иймэрхүү байна гэдэг хууль болгож баталдаг энэ жишээ ер нь хэр зөв юм бол доо гэсэн ийм эргэлзээ бол надад байгаа. Яагаад вэ гэхээр төсөөлөл буюу одоо хүмүүсүүдийн тооцоо хийсэн зүйлийг тэгээ хууль болгож гаргадаг Монгол улсад. А дэлхийн нэлээд олон орн бол одоо манайхар бол нэг их хурлын тогтоол гаргаад тэгээ эндээ барьж явах юм чиглэлөөр өвчдөг одоо айдлах нь ийм зүйл байдаг. Гэтэл бид нэр төсөөлөл одоо бүр 24 оны эдийн засгийн өсөлт 6.4% байна, 6.3% байна гэд хууль болгоод баталдаг нь бол бас их зөв биш байхаа гэж бодож байгаа. За тэгээд үндсэндээ бол одоо бол нэг тийм дүр зургаа гүйцэд харахгүй харах ч одоо боломж гүйцэд сайн гарахгүй болоо гэсэн ийм одоо хувийн бодол байр суурьтай байгаагаа хэлье.